Rafael Tanuto. Нэг Xbox авъя. Та Xbox болдон авч байгаа юм чинь 500 жижигээр бүргэр авах боломжтой шүү дээ. Он зохон жижиг штэ. Гой байл да. KFC-д жижигээрэ үргэлжилсээр та Xbox-удаас дуртайгаа худалдан аваад 500хан жижигээр бүхэл бүтэн бүргэн нэмж аваарай. Нэг жижиг карт өдөрт нэг удаа. KFC-д жижигээрэ Xbox дээр нэмэж бүргэр авчи. Баярлаа.